Сайн байцгаана үзэгчдээ хаврын нэгэн сайхан дулаахан өдрийн мэндийг нийт үндсэн латрын үзэгч та бүхэндээ хүргээд өнөөдрийнхэн цааш шинэхэн тохирлыг хамтдаа эхлүүлэхэд бэлэн болсон байна. Ингээд биднийг Icon CGM болон үндсэн латрын аль биесны Facebook хуудасаар хүлээн авч үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээж лав гарагийн 17 цаг 30 минут айлчлан ирсэн учраас өнөөдрийнхөө тохирлыг хамтдаа эхлүүлцгээе. Мэдээж миний дэргэд 4-ийн 3, 2 1-р зэрэгийн тохирлууд олон за 6D 642 гэсэн 5 тохирол маань өнөөдрийнхөө азнуудыг хүлээгээд өнөөдрийн азнууд манаас тодорхой том богинохон хугацаа үлдсэн байна. Үргэлж бидэнтэй хамтдаа байдаг үзэгч та бүхэндээ баярлалаа. Харин анх удаага нэвтрүүлгийн маань үзэж байгаа үндсэн латрад хэрхэн оролцохоо мэдэхгүй байгаа үзэгч байх юм бол за та өөртөө хамгийн ойрхон барьлаж байгаа тасалбар борлуулалт цэгүүдээр очиод тоглох хугацаа худалдан авч бүгэлснээр тохиролтой оролцох боломжтой байдаг юм шүү. Таны тохирлын хариуг бид 7 хоногийн сандгой тоотой өдрүүдэд буюу даваа лав баасан гаргуудын 17 цаг 30 минутанд мэдээж яг энэ зарчмаараа та бүхэндээ хүргэдэг гэлээ. За ингээд уламжлал ясаараа 4-ийн 3-р зэргийн тохирлоос тоглолтоо эхлүүлэх болно. Шилэн хоргонд маань тгээс эсвэрлэх цэвэр бүхий 4 удаа давхцсан 40 ширхэг бөмбөлөг байрласан байна. За өөрөөр хэлэх юм бол эдгээр нэг орондоо тонууд маань нэг л гэхэд 4 удаа давхцсан байгаа гэдгийг үзэгчтэй санах хэрэгтэй. Эндээс санамсруугаар 4 бөмбөлөг гарч ирэх болно. Та тухайн 4 бөмбөлгийг яг дарааллын дагуу дөрвөлнгийн зөв тааж чадсан тохиолдолд өөрийн тавьсан базаагаа 500 дахин өсгөн авч 4-ийн 3-р зэргийн тохирлын аздан болох юм. Ингээд та бүхэнд амжилт хүсээд өнөөдрийнхээ хамгийн ихний тохирлыг эхлүүлцгээе. Шилэн хоргонд маань 40 ширхэг бөмбөлөг эргэлж байгааг үзэгч та бүхэн харж байна. 4 бөмбөлөг гарч ирэх болно. За эхний бөмбөлөгний дугаар 9. Эхний бөмбөлөгний дугаар 9. Хоёр дахь бөмбөлөгний дугаар 3. Хоёр дахь бөмбөлөгний дугаар 3. За 9-3 гэсэн бөмбөлгнүүд шилэн хоргоноос гарч ирсэн байна. 3 дахь бөмбөлөгний дугаар 1. 3 дахь бөмбөлөгний дугаар 1. За ингээд шилэн хоргоноос маань 3 бөмбөлөг гарч ирсэн байгаа. Нийтдээ 4 бөмбөлөг гарч ирэх ёстой. Сүүлийн бөмбөлөгний дугаар 6. 4 дахь бөмбөлөгний дугаар 6. 4 дахь бөмбөлөгний дугаар 6. За ингэснээр 4-ийн 3-р зэргийн тохирол дээр 9 3 тэг 6 9 3 тэг 6 гэсэн 4 бөмбөлөг гарч ирсэн байгаа. Мэдээж та бүхэн энэхүү 4 бөмбөлгийг яг дарааллын дагуу дөрвөлнгийн зөв тааж чадсан бол өөрийн тавьсан бацаагаа 500 дахин өсгөж авч байгаа гэсэн үг юм. Үзэгч та бүхэн 4D дээр хамгийн багадаа 500 төгрөгийн бооцоо тавьж тоглох боломжтой байдаг. Тэгэхээр та 4D-ийн 3-р зэргийн тохирлын аздан болсон байна гэх юм бол за 500 төгрөгөө 500 дахин өсгөн авч аздан болж байгаа гэсэн үг юм. За өргөжлөлт 4D-ийн 2-р зэргийн тохирлыг тоглох болон шилэн хоргонд маань мөн адилхан тгээс өсгөрлөх цэвэр бүхий 4 удаа давхцсан 40 ширхэг бөмбөлөг байрлсан байгаа. За эндээс санамсруугаар 4 бөмбөлөг гарч ирэх болно. Та тухайн 4 бөмбөлгийг яг дарааллын дагуу дөрвөлнгийн зөв тааж чадсан тохиолдолд өөрийн тавьсан бацаагаа 1000 дахин өсгөн авч 4-ийн 2-р зэргийн тохирлын маань аздан болох учиртай юм. Ингээд үзэгч та бүхэнд амжилт хүсье. Ямар 4 бөмбөлөг гарч ирэхийг хамтдаа харцгаая. Жишээ бөмбөлгнөөс 4 бөмбөлөг маань гарч ирэх болно. Эхний бөмбөлгний дугаар 4. Эхний бөмбөлгний дугаар 4. Хоёр дахь бөмбөлгний дугаар 5. Хоёр дахь бөмбөлгний дугаар 5. За 9-5 гэсэн бөмбөлгнүүд шилэн хоргоноос гарч ирсэн байна. За нийтдээ 4 бөмбөлөг гарч ирэх ёстой. 3 дахь бөмбөлөгний дугаар 1. 3 дахь бөмбөлөгний дугаар 1. За 9-5 гэсэн 3 бөмбөлөг шилэн хоргоноос гарч ирсэн байна. Ингээд 4 дахь бөмбөлөгний дугаар 6 гэсэн бөмбөлөг гарч ирж байна. Аз дагуулсан 4 дахь бөмбөлөгний маань дугаар 6. За ингэснээр 4-ийн 2-р зэргийн тохирол дээр 9 5 тэг 6 9
5, 6 гэсэн дөрвөн бөмбөлөг гарч ирсэн байгаа. Мэдээж үзэгч та бүхэн хүү дөрвөн бөмбөлгөө яг дараалын дагуу дөрвөлнгийн зөв тааж чадсан бол өөрийн тавьсан бацаага 1000 дахин өсөн авч 4-ийн 2 дугаар зэргийн тохирлын маань азтан болж байгаа гэсэн үг юм шүү. За ингээд 4-ийн 2 болон 3 дугаар зэргийн тохирлын азтнууд маань тодорсон байгаа. За үргэлжлүүлэн 4-ийн 1-р зэргийн тохирлыг хамсаа тоглох болно. Үзэгч та бүхэн 4-ийн дээр маань олоолаа 4 удаа давцсан 40 ширхэг бөмбөлгнөөс за ердөө 4хэн бөмбөлгийг зөв тааж чадсанаар азтан болох боломжтой. Магадгүй үзэгч танд ямар бөмбөлгнүүд аз авчирч байгаа тухайн 4 бөмбөлгийг тэр тоогоол ер нь бол бөглөчөхөд ал та азтан болох магадлалтай. Ягаад гэвэл таны бас аз од гэдэг тоонууд гэж магадгүй байдаг баг. За ингээд бүгдээрээ хамтдаа тгээс 9 хүрлэг цэвэр бүхий 4 удаа давцсан 40 ширхэг бөмбөлгнөөс ямар 4 бөмбөлөг гарч иж азтан тодорхойг хамтдаа харцгаая. Хэрвээ таны таасан 4 бөмбөлөгтэй таарч явах юм бол та өөрийн тавьсан бацаагаа 2000 дахин өсгөж авах боломжтой. Шилэн гарган маань адилхан 40 ширхэг бөмбөлөг эргэлдэж байгаа. За санамсруугаар 4 бөмбөлөг гарч ирэх болно. Эхний бөмбөлгийн дугаар 2. Дугаар мөн адилхан 2 гэсэн бөмбөлөг гарч ирж байна. Энэ удаагийн тохиол дээр маань 2-ын та 2 удаа давтаж гарч ирж байна. Нэг бөмбөлөг нэгтээ 4 удаа байдаг учраас 4 адилхан тооч гарч ирэх магадлалтай. За 3 дахь бөмбөлөгийн дугаар 1. 3 дахь бөмбөлөгийн дугаар 1. 4 дахь бөмбөлөгийн дугаар 3. 4 дахь бөмбөлөгийн дугаар 3. 4 бөмбөлөг гарч ирэхээс сүүчийн бөмбөлгнүүдийг одоо тооцохгүй байгаа. За 4-ийн дээр маань олоо 4 бөмбөлөг гарч ирэх ёстой. Тэгээд тохирлын дагуу бол эхний 4 бөмбөлгийг үзэгч та бүхэн азийн 4 бөмбөлөг маань гарч ирсэн байна гэж бодоорой. За машин маань баг зэргийн гэмтэл гарсан юм шиг байна. Сүүлчийн 3 бөмбөлгийг тооцохгүйгээр за эхний 4 бөмбөлгийг үзэгчдэд танилцуулъя. 2 2 1 3 2 2 1 3 гэсэн 4 бөмбөлгийг үзэгч та яг дарааллын дагуу дөрвөлнгийн зөв тааж чадсан тохиолдолд за өөрийн тавьсан бацаагаа 2000 дахин өсөн авч азтан болж байгаа гэсэн үг юм шүү. 2 2 1 3 гэсэн 4 бөмбөлөг гарч ирсэн гэж үзэх хэрэгтэй. За үргэлжлүүлэн бүгдээр хамтдаа 50 сая төгрөгийн хонжиртай 6D тохирлыг хамтдаа тоглох олон за шилэн хоргонд маань тгээс 9 хүрлэг цифр бүхий 6 удаа давхцсан 60 ширхэг бөмбөлийг байрлуулсан байгаа. За өөрөөр хэлэх юм бол эдгээр нэг оронтой тоонууд маань нэг нь л гэхэд 6 удаа давхцсан байна гэж үзэгч та бодох хэрэгтэй. За эндээс санамсруугаар 6 бөмбөлөг гарч ирэх болно. Тухайн 6 бөмбөлгийг та дарааллын хувьд урдаас нь болон хойноос нь зургуулынгийн зөв тааж чадсан тохиолдолд 50 сая төгрөгийн азтан болох учиртай. За харин үзэгч та бүхэн 2 бөмбөлөг зөв таах юм бол 1500 төгрөгийг энэхүү 6D тохиол дээрээс хожих боломжтой. За таасан бөмбөлөгнийхөө тоогоор мөнгөнд өнгөсөж явах боломжтойгоор та 3 бөмбөлөг зөв таасан тохиолдолд 150,000 төгрөг, 4 бөмбөлөг зөв таасан тохиолдолд 150,000 төгрөг. За 5 бөмбөлөг зөв таасан тохиолдолд та сая 500,000 төгрөг хожих бол 6 бөмбөлөг зөв таасан тохиолдолд мэдээж 50 сая төгрөгөөр хожих боломжтой. Ингээд та бүхэндээ амжилт хүсье 6D тохиоллоо эхлүүлцгээе. Шилэн хоргонд маань одоо бол 60 ширхэг бөмбөлөг эргэлдэж байгаа. За эндээс санамсруугаар гарч ирэх 6 бөмбөлгийг хамтдаа харцгаая. Эхний бөмбөлгийн дугаар 5. Эхний бөмбөлгийн дугаар 5. Хоёр дахь бөмбөлгийн дугаар 1. Бөмбөлгийн дугаар 1 5 1 гэсэн 2 бөмбөлгийг зөв тааснаар үзэгч та 1500 төгрөгийн азтан болж байгаа.
зөв таснаар 150,000 төгрөгийн аздан болж байгаа. За 5 дахь бөмбөгний маань дугаар 7 гэсэн бөмбөг гарч ирж байна. 5 дахь бөмбөгний дугаар 7, 5 бөмбөг зөв таасан тохиолдолд сая 500,000 төгрөгийн аздан болж байгаа. За ингээд 6 дахь бөмбөгний дугаар нэг гэсэн бөмбөг гарч ирж байна. За ингээд 6 дахь бөмбөгний маань дугаар тийг ингээд үзэгчдээ 6-ийн тоглолтынхаа 6 бөмбөлгийг танилцуулъя. 5, 1, тэг, 5, 7, 8. Давтаж хэлье. 5, 1, тэг, 5, 7, 8 гэсэн 6 бөмбөлөг гарч ирсэн байгаа. Мэдээж үзэгч та бүхэндхүү 6 бөмбөлгийг дарааллын хувьд урдаасан гэдэг маань 5-ын тоноос эхлүүлээ. За дарааллын хувьд хойноос нь гэдэг маань 8-ын тоноос эхлүүлээ. За 6 бөмбөлгөө зургуулынг нь зөв тааж чадсан бол 50 сая төгрөг хожиж байгаа. Та хамгийн багадаа 1500 төгрөгнөөс эхлээд мөнгөнд өнгөсөж явах боломжтойгоор 6-ийн тоглолтод тоглосон байгаа гэсэн үг. За ингээд 6-ийг тоглосон та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлэн 6-42 тоглолтыг тоглох болно. Шилэн хоргоно маань 1-ээс 42 хүртэлх цифр бүхий 42 шиг бөмбөлгийг байрлуулсан байгаа. За өөрөөр хэлэх юм бол эдгээр тоонууд маань нэг л гэхэд ердөө нэг байгаа гэдгийг үзэгчтэй санах хэрэгтэй. Нэгийн тоо гэхэд нэг байгаа. За хоёрын тоо 2 гэх мэтчлэнгээр за яг дарааллын дагуу 42 шиг бөмбөлгийг байрлуулсан байгаа. За эндээс санамсаргүйгээр гарч ирэх үндсэн 6 бөмбөлгийг та дараалал огт хамааралгүйгээр зургуулынгийн зөв тааж чадсан тохиолдолд 120 сая төгрөг буюу хамгийн өндөр хонжирыг хожих боломжтой болох юм. За энэ хүү тоглолтын дээр манай бонус бөмбөлөг буюу 7 дахь бөмбөлөг гарч ирдгээр онцлогтой. 7 дахь бөмбөлөгний тусламжтайгаар үзэгч та эхлээд гарч ирсэн үндсэн 6 бөмбөлгнөөс 3 бөмбөлгийг за дараагийн бонус бөмбөлөгтэйг нийлээд 4 бөмбөлөг зөв тааж чадсан тохиолдолд урмын хонжир 10,000 төгрөгийн аздан болно. 5 бөмбөлөг зөв таасан тохиолдолд 300,000 төгрөг. За 6 бөмбөлөг зөв тааж чадсан тохиолдолд 12 сая төгрөгийг 642 тоглолтын дээрээс маань хожих боломжтой байдаг. Ингээд амжилт хүсье. Энэ бол мэдээж өнөөдрийн маань хамгийн сүүлчийн тохиолдол байгаа. Шилэн хоргоно маань 1-ээс 42 хүртэлх цифр бүхий 42 шиг бөмбөлөг байрлуулсан байгаа. За эхний бөмбөлөг гарч ирсэн. Эхний бөмбөлөгний дугаар 2. За эхний бөмбөлөгний дугаар 2. 2 дахь бөмбөлөгний дугаар 7. За эдгээр гарч ирж байгаа бөмбөлгнүүд маань дараалал огт хамааралгүйгээр таарч байгаа тохиолдолд та аздан болох боломжтой байгаа. 3 дахь бөмбөлгний дугаар 11. 3 дахь бөмбөлгний дугаар 11. 2, 7, 11 гэсэн бөмбөлгнүүд гарч ирж байна. За 4 дахь бөмбөлгний дугаар 24. 4 дахь бөмбөлгний дугаар 24. Одоогийн байдлаар 4 бөмбөлөг гарч ирсэн байгаа. Эхлээд гарч ирж байгаа үндсэн 6 бөмбөлгөө дараалал огт хамааруулгүйгээр тааж чадсан тохиолдолд 120 сая төгрөгийн аздан болно. За дараагийн бөмбөлөгний дугаар 10. Дараагийн бөмбөлөгний дугаар 10. 6 дахь бөмбөлөгний дугаар 23. За 23 гэсэн бөмбөлөг гарч ирснээр 642 тоглолтын маань үндсэн 6 бөмбөлөгийг гарч ирж байгаа юм шүү. За үргэлжлүүлэн 7 дахь бөмбөлөгний дугаар бонус бөмбөлөгний дугаар 17 гэсэн бөмбөлөг гарч ирлээ. Бонус бөмбөлөгний дугаар 17. Ингээд үзэгчдэд 642 тоглолтынхаа үндсэн 6 бөмбөлөгийг гарч ирсэн дараалалаар нь танилцуулъя. 2, 7, 11, 24, 10, 23. Давтаж хэлье. 2, 7, 11, 24, 10, 23 гэсэн эхлээд гарч ирсэн үндсэн 6 бөмбөлгөө үзэгч та дараалал нь огт хамааралгүйгээр зургуулынгийн зөв тааж чадсан тохиолдолд 120 сая төгрөгийн аздан болж байгаа гэсэн үг юм шүү. За харин өнөөдрийн тоглолтын маань бонус бөмбөлгөний дугаар 17 гэсэн бөмбөлгөний тусламжтайгаар 10,000, 300,000, 12 сая төгрөгийн азднууд маань тус тодорсон байх магадлалтай гэсэн үг. За ингээд өнөөдрийн тохирол маань үзэгч та бүхэндээ хүрч дуслаа. Өнөөдрийнхээ тохирол идэвхтэй оролцсонд үзэгчдэд баярлалаа. Дараагийн тохирол мэдээж баасан гарагийн 17 цаг 30 минутанд Icon сегмент болон үндсэн латрын аппликацийн Facebook хуудасаар үзэгч та бүхэндээ хүргэх юм. Ингээд дараагийн тохирол хүртэл түр баяртай.